гэсэн өглөө нар хүртээ тогтохон тайм хотлон ханаллаа өннөмн нэн орсоосээ тоонн тойярн бичсэн өннөмнө ташаатай нуурын гэрэл тэнхэн сарахитай цагашмтай үнчи сава бэлхал зуур хайлах мал минь буйнянтай Сүнхэн тогтсон өннөмн өйөгтэй Ачигэм дасад цагаанаас амны хашта Хамти ууэр тэнхэн хайлах мал минь буянтай Ачигэм дасад Мэнэ буйын таа